Congratulations. Ганц найз амрах хайртай арс хосоога ахын дүүд айдууны мэдчилгээ дэвшүүлээрэ. Congratulations and jubilations. I want the world to know I'm happy. Сонгчдоноо радио сонсогч эмжил радио тамтайгаа сонгч тавханда баярлаа. Олон улсын эмэгтэйчүүдийн баяр Мартин 8-ны мэдчилгээ мана үргэлжилсээр байна. Ингээ сонгч та хүндэ хүргэж байгаа драгийн нэгэн мэдлэгийг маань Монгол улс суугаа хамгаас хайртай ээж Ичинхорлоодоо олуулсан эмэгтэйч нэ баяр Мартин 8-ны мэндийг хүргэж дөрвөн охиноос нь айдууны мишгээ дэвшүүлгийг хүссэн байна. Ингээд юуны түрүүнд мэдлэгийнхээ эзэнтэй холбогдцгоё. Байна уу? Сайн байна уу чуулгач? Сайн. Наа танд баярын мэндийг хүргэе. Сайхан баярлж байна уу? Оо сайхан баярлж байна. Аа за. Таны хайртай дөрвөн охин танд баярын мэнд болгоод айдууны мишгээ төвшүүлж байна. За. Наа энэ хүү мишгээ хүлэн аван сонсороо та. За. Сонгч танхүндээ хүргэж байгаа энэ хүү сайхан дуу манай Монгол улсын гавья жигчэн дуучин Баясгалангийн уран бүтээл Мөнхийн дэргэд ээж минь гэдэг сайхан дуу. Энэ хүү дуугаар Монгол улс суугаа хамгаас хайртай ээж Ичинхорлоодоо олон улсын эмгтэжүүдийн баяр Мартин 8-ны мэндийг хүргээд Зулын голоо эмрэн суухта зулцсан үрсээ сахиусан даан даадгаж зуу зуу наслаарай гэж зүрхэн тариндаа шивнсэн миний ээжи ижи тэнда хязгааргүй хайртай шүү гэд хайртай дөрвөн охноос нь энхүү сайхан дүү зөрөөснийг хамтдаа хүлээн аван сонсцгоо. Thank you.
Сонсогчдаа хүндэ хүргэсэн энэ хөө сайхан дуу маань Амгалын улсын гавь жигсэн дуучин Баясгалангийн уран бүтээл Мөнхийн дэргэд ээж минь гэдэг сайхан дуу байлаа. Энэ хөө сайхан дуугаар Монгол улсын суга хамгаас хайртай ээж Ичинхорлоодоо олон улсын эмэгтэй жин хоёр Мартин 8-ны мэндийг үргэд ээжийн таньдаа хязгааргүй хайртай шүү. Зулын голоо эмрэн суухдаа зулцган үрсээ сахиусандаа даатгаж зуу зуу наслаарай гэж зүрхэн тариндаа шивэндэг миний ээжи ээжи тантай хайртай шүү гэд хайртай дөрвөн охноос нь энэхүү сайхан дуу зориулсныг хамтдаа хүлээвэн сонсцгоолоо. Байна уу? Байна. Наа таны хайртай дөрвөн охноос танд илгээсэн айдууны мэдээг танд хүргэлээ. За. За өнөөдөр та баяраа яа тэмдэглэж байна? За манай радиогийн хамт олонч гэсэн танд олон улсын эмэгтэй жүлээр Мартин 8-ны мэндийг хүргэж байна. Та өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрээ. За баярлалаа. Та нартай ажиллаж байгаа юм чи гэсэн үү? Аа баярлалаа. Холбогдсонд баярлалаа танд. За баярлалаа.